Ховд аймаг 2016-аас 2017 оны өвөл хаврын бэлчээрийн даацыг баг бүрийн бэлчээрийн ургацсан малын тоо, бэлчээрийн талбайн хэмжээ, бэлчээр ашиглах хугацаа зэрэг мэдээлэл дээр үндэслэн багийн нутгаар тооцоолж гаргажээ. 2016 оны 8-р сарын 20-ны байдлаар зуншлага нийт нутгийн 70 орчим хувьд сайн, 30 гаруй хувьд дунд зэргийн зуншлагатай байсан бөгөөд Чандаман сумын сүлжээ, Баян Хайрхан, Зэрэг сумын Ихэн, Манхан сумын Баян гол, Дариу сумын Булаг, Буянт сумын Цагаан бургас багийн бэлчээрийн даац 3-аас 5 дахин хитэрсэн. Эрдэнэбүрэн сумын Шураг, Мянгат сумын Чацаргантаг, Гахайтаг, Дөрвөн сумын Аргаланд, Буянт багийн Наран Хайрхан, Цагаан бургас, Дууд сумын Цагаан бургас, Хөх бэлчээр Шивэр, Чандаман сумын Тахилт, Талын Булаг, Манхан сумын Улаан Хүрээ, Мөс сумын Баян Хайрхан, Уянт сумын Нарийн гол, Булган сумын Баян Судал, Баян гол, Алаг толгой багуудын нутгаар бэлчээрийн даац 1-ээс 3 дахин хитэрч гарсан дүнтэй байна. Энэ бол бэлчээрийн даацад төвлөр их нөлөөж байгаа учраас бид нар одоо цаашдаа мал сүргээ цөөн тооны болгож чандаржуулах, тэгээд цөөн тооны малар малчдын амьдрал ахыг дээшлүүлэх энэ чиглэлд анхаарлаа хандуулах зайлшгүй шаардлага бол амьдралаас урган гарч байна. Жилээс жилд малын тоо толгой өснө нэмэгдэж байгаа нь бэлчээрийн даац хэтрээд зогсохгүй мал үйлчлэлтийн байдалд ч хүндрэл учрах нэг гол шалтгаан болж байгааг хэлж байгаа юм а. Тиймээс дан ганц малчтач биш, шат шатандаа малын үйлдвэр ухсаа чанар таваарлаг байдалд анхаарах цаг болсныг орон нутгийн бэлчээр ашиглагчдын холбооноос анхааруулж байна. Тийм ч учраас Ховд аймгийн засаг даргын тамгын газар аймгийнхаа бэлчээр ашиглагчдын холбоо газрын харилцаа барилах хот байгууллалтын алба хүнс хөдөө аж ахуйн газартай хамтран оролцогч талуудын хамтын ажиллагааг сайжруулах замаар бэлчээрийн менежментийг боловсронгуй болгох талаар зөвлөлдөх уулзалтыг зохион байгууллаа. Тэгэхээр манай аймгийн бэлчээр ашиглагчдын холбоо цаашдаа Ховд аймгийн одоо иргэдийн хурал, засаг даргын тамгын газар сумдуутаагаар нэлээд ойр дотно ажиллаж энэ бэлчээрийн төлөв байдлыг хэвэн хэмжээнд хөргөх энэ ажил дээр бас илүү их анхаарч одоо загас барих аргын Ховд аймгийн хэмжээнд нэлээд хүмүүст одоо зааж сургах ийм одоо шигэлтэй байгаа. Тус зөвлөлдөх уулзалтанд Ховд аймгийн 17 сумын засаг дарга, иргэдийн хурлын нарийн бичгийн дарга нар газрын даамал, сав газрын болон тусгай хамгаалалттай газрын захиргаа, бусад холбогдох байгууллагын мэрэгжилтнүүдгээд 150 гаруй хүн оролцож зөвлөлдлөө. Уг зөвлөгөөнөөр 2017-оос 2020 он хүртэл аймаг сумдын төвшөнд бэлчээрийн менежмент, мал аж ахуйн үйлдвэрлэлийн тогтвортой хөгжлийн чиглэлээр баримтлах үндсэн чиглэлээ тодорхойлон бэлчээрийн менежментэд оролцогч талуудын хамтын ажиллагаа, ажлын уялдаа холбоог сайжруулж, эрчимжүүлэх асуудлыг хөндөн ярилцсан юм а.